Hi guys. Өнөөдрийнхөө бичлэгээр за тэгээд сүүлийн үед PS дээр яваад ажилтай хүмүүсийг дуурайж хэдэн ногоо сайхан бэлдэж авъя гэж бодоод нэг лув манжин за чинжүү бэлдэж байна. Ногоогоо авах гээд маа Дарханд паркын урд аягүй их ногоо зардаг тийм хүмүүс гараад гараад ирсэн байт юм байлаа. Тэгээ нийтдээ тийшээ очиж ногоогоо аваад хөдлөхдөө машинд мөргүүлээд бүр өнөөдөр чинь хачин хачин юмтай таарлаа. Тэгээ бас аягүй ажилтай төвөгтэй гэдгийг би чи машин тэрэг мөргөлдөг чинь. Цагдаа магдаа даатгал за тэгэл ер нь бол 2 өдрийн ажил боллоо шүү. Тэгээ завсраар нас нэг бичлэгээ эдитэлж оруулах нэг жижиг хугацаа шаардах шүү дээ. За тэгээд буцаа гол ажилд оръё. Хадуураад ногоо дарах ажил шал өөр ажил хийгээд яриа явцсан байна уу. За тэгээ ногоон дээр ганц захих юм бол лув чинжүү манжин хэзээ ч битгий хамт хийгээр хэлэхэд захиад юм. Би сүүлд нь бодсон чинжүү ч нээрээ маш хурдан болдог шүү дээ тий. За тэгээ энэ хүртэл хамт байсанд баярлалаа.